Хаана юм л? Оо, энэ мөн байна. Олцоо, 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 олцоо шүү. За, нөгөө нэг chest нь байна. Онгойлгоё. За, лугас дэмжлэг эхэлж байна. За, тэгээд энэ дэмжлэг хэрэглээ. Нэрээс найт шинэ update гарсан. Таны chest байдаг. Тэрийг нэгээд онгойлгох гэж үзнэ. Тэгээд за, нөгөө оо жоохон гацаад юм уншдаггүй. Тэгээд хэцүү. Haunted Maze. Нэг газар нь байна. Тэгээд гурван тоглоом тоглоод, тэгээд ticket аваад, тэгээд ticket дээр ордог юм билээ. Тэгээд орно доо, орно, орно. За, одоо л юмуд маань уншиж эхэлж байгаа шиг байна да. За, chest онгойлгодъё. Би дараа нь өөрийнхөө нөгөө нэг рекордыг ивдсэн бичлэг хийнэ, нөгөө нэг өөрийнхөө олон хоног амьдсныхаа ивдэд хийнэ тэрийг. За, нүд авчлаа. За, энэ юм байна уу? За, зэлхтэй байхгүй мэн үү? За, тэгээд нэг олон хоног амьдрахгүй энэ дээр бол зүгээр тэр газар руу орно. За, сүгт авраатгий. Авраат тийч аваатгий. За, савд. За, шийд зэлхтэй юм байна уу? Янзлэгтэй юм байна уу? Яа шүү. Ээ, хурдлаар хурдлаар шинэ болчих гинэ. Гэл трейд хийж хацаад явж өгдөг ээ. No. Тур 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 тур. Йой. Spear авчдаг, spear авч. Тэгээд үгүй шигээд. За, одоо нэг жоох юмнуудыг craft лий. Хийгээд. Компас. За. За, одоо бараг болоо. Одоо нэг хэдэн мод аваад тэгэл юу ч болоо доо. За, энэ байшин руу оръё гэсэн чинь буруу талаас нь авчижээ. Зөв талаас нь авирсан. За, орсон. За, нэг оо алтан chest биш. Алтан chest дээр хальт алт юм байна нэг. Хальт алт орсон. Strong flashlight. За, явах явах. Гаръя да. За, хэдэн мод аваад гэсэн ороо ич. Гурван ортой олъё да. Тэг шууд гурван ороо ич амар шүү дээ. За, одоо тэрийн дараа ини. Гэтэ нэг их амар тоглож болохгүй, амар нэг байхгүй юм чи одоо тэгээд өгөхгүй л бай да. Түүх яах. Нөгөө газар маань одоо бараг болцсон байгаа хаа, нэгдсэн байгаа хаа. 2 өдөр нэгдэг гэсэн. Тэгээ би 2 өдөр би 3 дахь өдөр дээр очиж гин. Нэр дайлцтай гэж байна. За, нөгөө нэг шиддэг тоглоом байна. Их айгүй хэцүү. Шидэнгүү цаг нь эхэлсэн юм тий. Тэгээ миний мэд санаж байгаагаар бол нөгөө нэг гурван юм байдаг юм лээ тэр авдарнаас нь авдарнаас нь. Нэг нь нөгөө нэг шинэ гарсан классын вампир clock clock гэлээ. Вампирийн нэг нөмрөг. Хоёр дахь нь нэг нэг reaper барьдаг нэг нэг жадчиг юм байдаг шүү дээ. Таяг ч юм уу нэг. Түүний reaper барьдаг. Тэр заяа. Дөнгөтэй гурав дахь нь нөгөө нэг kunai шиг. Kunai гэдэг шүү дээ энэ тоглоом дээр. Тэр kunai-тай адилхан нөгөө нэг юу байдаг юм бэлээ. Нэг шиддэг юм байдаг л damage-тэй. Ордог. За, нэг ганц сакс тоглоод үзье. Гурван оруулж иж нэг ticket авна, нөгөөхнөөс гурван оруулж нэг ticket авна. Сакс ер нь бол айгүй гайгүй юм бэл. Яг утсаар тоглож байлаас хэцүү дээ. Гэтэ яг нөгөө яг ингээд яг нэг харж байгаа л яг нэг шидсэн гадтай олон дараа шидчихвэл болох юм бэл. Яг нэг нэг шидэл орсон бол яг тэр талдаа л оруулах. За, нэг одоо яг саний гадтай шиднэ. Тэгээ ингээд аа ингээд бол. Саксэл ер нь бол яг нэг газар олчвол амарх юм билээ. Статийн нөгөө нэг шиддэг ч бас амарх. За, ямар ч carnival ticket боллоо. За, эн чинь нөгөө нэг энэ айгүй хэцүү. Би харсан. А буу нь үнэгүй гэх юм уу те? Би нэг хамаадаг юм шүү. Дэмэж тийм. Дэмэж юм байна. Зүгээр л air rifle гэсэн ийм л утгатай юм байна. Өө зүг санг нэг нь унгачдаг нь явж байгаа. Энэ бас хэцүү нөгөө нэг компьютер дээр чинь сум нь гарч ирээд бууд таашаа буудах уу чиглүүлээд энэ дээр нөгөө нэг заавал нөгөө тэм сум байхгүй заавал өөртөө хуруугаараа дарддаг болохоор айгүй хэцүү. Тэгэхээр нэг гэсэж шууд эхлэх юм а цаг нь оруулсны дараа эхлэх гэж. Аа за. Яа, орсонгүй. Орсон. Одоо нэг. Одоо нэг. Яарч за за били бил тусчлаа гэсэн. Аяа хэцүү бэ. За reset game хийчихье. За мэ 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 мэ. Болтгүй. 3 штэ 3. Одоо нэг сумаа цэнгэлдэг. Ямар одоо цэнгэлдэг бэ? Мэ. Яа, ямар хэцүү байж байгаа зориг болчлоо. За одоо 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 болох хаа. Өчигдөр бол чадсангүй. Өчигдөр шийдлээ өчигдөр. Тоглоомоор өчигдөр шүү. Тоглоом яг энэ тоглоомн дээр өчигдөр. Энэ ямар эхлэлтэй юм бэ? Ямар ордгоо юм бэ? Эсвэл нэг орчдөг. Э? Болчлоо шүү. Ямар гоё өргөмөр юм бэ? Болчлоо. Хоёр юм байна уу гэсэн чинь нөгөө тэгж төлчих. За энэ юм баг хэрэггүй дээ. Ингээд автоматар тикет тоологдсон юм шиг үл. За энэ л одоо лай олон даа. Одоо first person-гээр хараад тоглохоор айгүй хэцүү нөгөө нэг заавал нөгөө нэг компьютер дээр л уусаа амархан амархан. Маус хөдөлгөөнгөө бууж болдог болохоор энэ дээр нөгөө first person-гээр харангууд ингээд заавал шүүд дээр нь дараад тэгээд хөдөлгөөнгөө бууд ихэр болдог байхгүй. За тоглодог бол мэдэндээ манах. Энэ ингээд онохдохгүй айгүй хэцүү байна. За одоо ингээд юм ингээд хөдөлгөөнгөө тэр шүүд дээр нь дараа ихэр айгүй хэцүү. Тэгээд нэг газар зогсож байгаа шүүд дээр дарахгүй бол. First person л уусаа яагаад ч яагаад ч битгэхгүй. Юу өчлөө. За за за. За ори интермед ингэж ордог ч гэсэн тэр. За. Юу юу энэ ч нөгөө нэг юм зарддаг юм шүү дээ. Дүгцэн байна. Йоо ёо буу явчихдаг. Йоо. Нөгөө нэг буган зүгээр амар алхаж шүү зүгээр. За төөрдөг байсан юм шиг байна. Сумнуудын дагаа яв. Энэ гэрэлтэй газар бас тэг сумын дагаа явж болох юм шиг байна. Юу чон вэ? Оо, одоо чонлээ явуулсан юм. Бүр энэ чи салдгүй шүү дээ. Лукас нэг чон мөн ажиллаа явуулах юм байна бас. Юу ямаа гэж чадна. Тийш явж үзье. Ам биш үү мухар зам байж буруу явсан байна. Шал худлаа. За дээр боллоо. За. Сумаа дагаа яваад болох хаа. Тэгэл хөл хөлчил яг гэрэлтэй зүг рүү явах гэж баага байна. Чон байна. Лүнш явна. Угаашгүй. Оо, олцоо олцоо олцоо. За нөгөө. Юу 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 гарах вэ? Юу гарах вэ? Юу юу. Ээ чүү. Сайн нэг сони юм унсан да тэр нь яач вэ? Юу чоноо яаж чадна? Юу шашуу вэ? God. Ва, энэ нэг шүрк шиг юм шүү дээ. Яа. Юу аав байж чадна? Таагур ахыг буцаа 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 гардгаараа гар. Ёо чон. Гүй. Зугтаа юу Ямар сонин газар ороод ирвэ? Буугай. Тэр юм цус гараад ирвэ гэж байна. Хутан тухт нөгөө нэг газар нь хаана юм? Юм буруу шүркэнээрээ шидэж. Oh my god. За guys guys, энэ дахиад chest онгойлгох юм байна. Онгойлгох юм байна. Бийж байгаарай. 2000 years later. За, олоод ирсэн шүү. За. Chest онгойлго юу өнөх вэ? Нөгөө нэг юу нүчиж. Вампир оо, нөгөө нэг оо, ямар зүг харагдсан бэ? Тэгэхээр нөгөө цусны гараад ирлээ. Вампир хувцас. Йоо, ийм ийм хувцас болчих амар юм шүү. Тийм гоё харагч надад бүр. Зөгч штт. Энэгээр гарчлаа юм лээ, яг энэ нэг сум заацсан. Би тэрийг хараагүй, тэгээд ингэж саваад гут юм лээ. Тэр нөгөө нэг Reaper-ийн цогтөг юм л бүр амар гэсэн, тэгээ бүр. Тэр бол угаасаа бүр амар гэсэн, яг нэг нөгөө нэг Reaper-ийн нэг цогтөг байж штэ. Тэр бол амар гэсэн. Энэ хоёр ч явах вэ тэгээд. Энэ вампир хувцууд яадаг юм бэ? Энэ чинь нөгөө вампир шинэ class гарсан, тэгээд тэрнтэй л холбоотой хат. За, мэдэхгүй мэдэхгүй. За, тэгээд имжлэг байлаа. За, тэгээд өнөөдөр имжлэг дууслаа. За, тэгээд үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. За, тэгээд гарахтаа like, subscribe дараалаа. Амар их баярлалаа шүү. Тэгээд за, тэгээд bye.